2015 онд хогийн зэг дээр явжгаад тэгээд эндээс одоо асар их одоо энэ имейл дээрээс болон бусад одоо бойны зэгүүдээс гарч исэн өөх бүр үнгүй болчихсон. Тэгээд энэ дээр хаягддаг. Зуны цагт хаягдах юм бол тэр нь манай өөрөө ингээд өвчлөл үсгтэнд амьдарч байгаа хүмүүс одоо тий өвч явах өтөх тийм маш аюултай тохиолдсон. Тэрийг хараад бас яагаад тэр одоо малын өөхийг боловсруулж болохгүй гэж 3 4 жилийн өмнө үнгүй байсан өөх маань өнөөдөр үнэтэй болсон 1 кг нь хүртэл 350 төгрөг. А нэг тонороо бодох юм 350 мянга 400 мянга төгрөг үнэтэй болчих явж байгаа. Давгдорж 2019 онд энэ боловсруулахын үйлдвэрээ байгуулжээ. Эднийх жил 6,000 тонн савнгийн түүхийд бэлтгэх хүчин чадалтай. Ажлаа эхлээд бүгд найрамд Хятад улс руу хэдэгдээ удаа экспорт хийсэн ч сартахлын хүндрэлээс шалтгаалж түр хугацаанд зогссон байна. Одоогоор тэд Казахстан улс руу экспорт хийхээр судалж байгаа байна. Одоо энэ бол сэмжний өөх байна. Хоньны сэмжний өөх. Энэ өөхийн манд одоо боловсруулаад бид нэр тос гаргаж ийна л гэсэн үг. Малын гаралтай тос өөхн тос маань өөрөө юуны бүтээгдэхүүн болдгоо хамгийн наазахын чинь одоо савн болж байгаа. Савнгийн бараг 70% бүрдүүлнэ. Одоо орцсийнх нь а дээрээс нь техникийн тус болох боломжтой болчихж байгаа. Хил нэгчих юм бол ерөнхийдөө одоо өөхний цуглуултаа хийгээд ажиллах боломжтой хэсэг. Цаашдаа тэд зөвхөн түүхийд боловсруулдаг биш, үнийг ашиглаад бүтээгдэхүүн гаргадаг болохоор зорж байна. Яг ийм жишийг үргэлжүүлж чадвал импортын хараат байдлыг арилгахын зэрэгцээ мал аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүний үнийг өсгөх боломж бүрдэх юм а. Жишээлбэл Хятад гэхэд малын гаралтай одоо чөмөг маань өөрөө 100 г чөмөг бараг 300 г оны үнэтэй байгаа. А мөн одоо адууны одоо уушиг бид нар үйлдвэрийн харагт оруулж чадах юм бол японочдод бас маш их сонирх боломжтой. Уушиг маань өөрөө эрүүл мэндийн маш амин дэмтэй бүтээгдэхүүн болоод байдаг. Одоо Монголд бол нэг хоног одоо Улаанбаатар дотод орж эхэлж юм тийм үү? Үнэтэй гэдэг нэг 175,200,000 аваад байгаа шүү дээ. Тэгэхэд өөр Монголд бол шал өөр шүү дээ. Нэг хоног бүр сая гарч яадаг тийм. Төлгөн л 400,500,000 хүрчээд энэ чинь өөрө тухайн малаас гарч байгаа бүх шимийг одоо хэрэгжилж чаддаг цаашаа одоо зах зээл рүү нэвтрүүлж чаддаг учраас маш үнний одоо өсөлттэй байгаа нь харагдаж байна. Иймхүү монголчууд өөрсдөө баялаг бүтээгч болохын тулд мал аж ахуйн салбарт байгаа анзаараагүй эрхсэн тэрэл боломжуудыг ашиглах хэрэгтэй гэсэн санаачлагыг аж ахуйн нэгжүүд гаргаж эхэлсэн байна.